Сонгоархын дүүргийн 76 дугаар дунд сургуулийн 9 дугаар ангийн сурагч Халиуна дүүргийнхээ гэр бүл хөгжлийн хилцээр дамжин хөдөлмөрч хүүхдүүд зуслан амрах эрх авсан хүүхдүүдийн нэгээр сонгогдсон. Энэ нь түүнд энэ зун амралтаа сонирхолтой үр бүтээлтэй өнгөрөх амьдралдаа нэгэн дурсамжийн хуудас нэх боломжийг нь олгосон. Хүүхдүүдэд өөдөр цаа бүгдөггүй бас ингэж одоо бид нар чинь гэртээ байвал утсан оролттой л өдөрч юм таардаг шүү дээ. Ерөөсө утсаа оролттойх ямар ч зав гарахгүй. Энийг бол эхний өдөртөө юунаас сурсан. Тэгээ энэ хоёр өдөрт л хийсэн. Тэгээ энэ шир энэ ширмэл маань болохоор бид нэг хамгийн түрүүнд очиод ер нь бол эсгээгээ хийж сурсан. Нойлураар тэгээ эсгээгээ хийгээд энийг ширчээ дараа нь эсгэрүүлээд тэгээ ингээд бүтээл болгоод одоо энийг ингээд бас эмжих төвтэй байгаа. Тэгээ эмжэр хийвэл энэ бүр гоё ялна. Яг түн шиг 240 хүүхэд энд ирж амрахтаа үеийнхэнтэйгээ хамт цагийг үр бүтээлтэй өнгөрөөсөн тэд үнээс ааж цагаан эдээ боловсруулж гэр барьж юм ойж гар урлалд суралцах зэрэг нүүдэлчин монголчууд бидний эрт идүүгээ цагт хийж байсан бас ирээдү хойчд ч хийсээр байх хизээч мартаж үл болох нүүдэлчин соёлын үеийг шингээсэн олон ажлыг заалгажээ. Хийж үзээгөө гэр орн гэр мэртэй хийж байгаа энд ирээд яасан хийж сурсан. Оя зэнгла тэгээд тоон тус чаддгүй байсан. Энд дээрээ сурсан. Гэр барьж сураа чаддгүй байсан. Ер нь энд ирээд хийж сурсан. Тэгээд гэрийн бүслөөр татаж яаж уяхын сурсан. Байлны илүү сонирхолтой байсан. Ер нь гэр барих илүү сонирхолтой байсан. Бид нар л одоо хамгийн гол нь бол Монгол ах уу гал зааж өгөх гэж авчирж ирсэн. Тэгээ хүүхдүүд маань бол айгүй урамтай байдаг. Нэг юм заагаад өгдөөх гэхэд заавал тэрийг одоо энийг цаашаа дахиад яаж болох вэ гэдэг юм энэ дээр биднээс дандаа эргэлт хийлж яддаг. Дараа дараагийнхаа дүүнэртэй хүртэл ингээд зааж өгж яхад маш их баяртай. Сонгоархын дүүрэг хүн ам олонтой. Тэр хэрээрээ хамгийн олон сургуультай дүүргүүдийн нэг. Иймээс анх 3 жилийн өмнө буюу 2019 оноос эхлэн дүүргийнхээ хүүхэд залуусыг чадахжуулах үүднээс улсын хурлын гишүүн Хуйлзад дотоод тэргийн сайд Нямбаатар санаачлаг гарган энэхүү зусланг байгуулжээ. Үүнээс хойш 350 гаруй хүүхэд зуны амралтаараа хөдөлмөрч хамдан ажлын амтыг мэдрээд буцсан байна. Энэ жилийн хувьд гэхэд дөрвөн ээлжээр 240 хүүхэд хүлээн авсан байна. Өөрсдөө хоньны ноосоо угаагаад ингээд эсхий болгоод эсхийн дээр өөрөө зурга зураад за тэгээд зурга зурсныхаа дагуу өөрөө одоо оёод урлаад ийм одоо эсхийн бүтээлүүдийг төрүүлчих. Хөдөлмөрч хүүхдүүд зуслангийн маань даац эрдөөл жилд бид нар 250 хүүхдийн хэмжээнд л зохион байгуулагдаж байгаа. Хоёрдугаарт энэ маань нөгөө хүүхдүүдээс төлбөр юу авахгүй болохоор бас хязгаартай 250. Цаашдаа бид нар мэдээж хэрэг энэ тоогоо нэмэгдүүлэх гэж бодож байна. Хөдөлмөр цуслан Сонгоархын дүүргийн Ахлахангийн сурагчид үн төлбөргүй хамрагддаг, мөн найрамдал цуслангийн багш нарын удирддаг тусгай хөтөлбөрүүд хэрэгждэг учраас энд ирсэн хүүхдүүд сонирхолтой олон зүйлийг сураад буцдаг байна. Цааштай хамрагдах хүүхдийн тоог нэмнэ гэдгийг хэлж байлаа.